За. Монголын YouTuber tier list гинэ. За энэ ч бид борсынудаас манай үзэгчдээс ер нь бол орж ирсэн. Одоо энэ ч нэм хүмүүстэл зөндөө байгаа бах. Гэхдээ ер нь бол одоо байгааг нь одоо манай тал хийнэ гэсэн үг. За ямар ч мэдгүй ялсан дээр ах. Энэ хэмбэ. Розабет мөн үү? Is this Розабет? Урас өөр зургтаа олцсон байна. Урас бичлэг хийж аа. Икван байна. Гэхдээ энэ одоо ер нь ал тогтмол үзэн мүзэн биш. Ер нь ал би алиг нь илүү өндрөөр үнэлдэг вэ гэдэг юм шүү. Тэ? Төшиг ахтай шээ. Яа, бидтрийн би энийг одоо рейтлэх нь зүв үү? Манай нэг Монгол ютубер үздэг үлдэ. Ямар ч үздэгүүд нь эс болоо эрүү орох байх гэж бодож байна. Тэгээд миний үнэлгээгэр гэвэл амар сонил юм байна. Төшиг ах дэше Lambrace эрүү орлоо. Би Lambrace-ийн подкастуудыг данч аврыг бүгдийг нь үздэг байгаа. Тэгээд танил мэдрэмж ер нь VR Mongolians би бүх бичлэгийг үздэг. Орхон тодорхой. Уянга гейр руу орох бах. Та энэ хий мэдэхгүй юм байна. Энэ нөгөө миний бичлэг үзэгээ. Баг хүүхдүүд бичлэг үзэж байгаа наваа бичлэг үзээлээсэн. Тэгээ нэг бичлэг үзсэн санаг чи нөгөө өөхгүй өвдөлээ. Эцэж хөшгөө болчиход яах вэ гэдэг бичлэг байсан санаг чи. Бүү? Мэдхгүй? Энэ мэдхгүй юм уу? Тэгээ мэдхгүй сүйд бай дараа л хайд хийж байгаа. Sorry. Ол мэдгүй юм би бүгчлийн үзэж дуртайсан. Тэгээд одоо бичлийн үзээр би нэг реклам үзэх гэдэг юм санагдаад байгаа. Тэгээд реклам үзэх би өсдөгөө. Тэгээд борсомтой ч гэсэн үзэхийг өсдөгөө гэж боддог болохоор мэдхгүй байна. За хануу юм чи хануу ахчин олонгууд юм олж идэх хийдэг. Ер нь юм олж идэх олонгууд миний үзэх дуртай Монголд контентууд яг Монгол контентууд үзэх дуртай контент бол юм олж идэсэн. Тэгээд баачи алтыг бол бас хийхийг үзчихсэн гэхдээ одоо үзэхгүй байгаа. Магадгүй орж байгаа хүмүүсийн сонирхол татгаа ойлцсан байх. Би арай одоо 100 үед их дугаар дээр явж байгаа. 100 үед хүрсэн болов уу? 98 барыг 100 хүрч байгаа юм байна. Тэгээд мэдгүй би одоо 60 дугаарыг нь бол бүтүүлсэн баха. Та сопота энэ олонгууд түүхц юм байна лөө. Яг миний хувьд үзэх сонирхолтой контент бол биш байсан. Thank you for the 2000 шарт сэтгэлээс баярлаа. Домог эцэг болж юу гэдэг би олонгууд домог гэж утдаг. Түл дөөр юм яасан болохоос юу гэдэг би олонгууд багы 10 жилийн өмнө бичлүүдийг үзэж ирсэн. Тэг хийж байгаа юмнууд, нийжсэн юмнууд нугасаал яг Монгол бичлэгээ үзээд Монгол бичлэг үздэг те монголчуудад зориулсан юм хийж байгаа биш. Гадны юм үзээд ямар ч юм манайд гадны юм таньсан гэж боддог байл. Ух. Вата. Ватагийн хийж байгаа юмнууд нь гоё. Бас яг тийм катин бичлэгүүд эсвэл эпидемикийн тэр бичлэгтэй ойрцаа микэд байдаг. Гэхдээ аудиогийн чанар нь амар муу байдаг. Тийм болохоор би рүү. Lower би рүү. Доолоо. I like доолоо. Тэгээд энэ хоёрын влогийг би амар хүздэг байсан. Ойтон байх та одоо 3 жилийн өмн юм уу? Түлийн үед нэг үзэхгүй байгаа. Гэхдээ ер нь хаяада нэг ороод үзчихдэг. Одоо бүштинүүд нь олонгууд яг өнгө тавьсан бишрээд нөө яадаг. Бусдаар бол мэдэхгүй. Би сүлд нэг тийм юун дээр нэг ресорт дээр очиж амарч байгаа бичлэг үзэн. Тэгээд тэр нэг таалагдаг бай. Тоя ревив so good. Амар санаа.
За чи B-гээс C руу орох хүмүүс байж магадгүй шүү. За ямар ч сан энэ BC 2-ын донд тавьчи. Unbroke Boys is dead man. Одоо амд юу гүм битгэхгүй. Ямар ч Unbroke Boys-ийн бүхшлийг бид нар үздэг байсан. Тэгээд одоо ерөөсөн битгэхгүй. Grammix-ийг B руу орно штэ энэ гээд байна. Үгүй ээ. Grammix is legend. Одоо Түшиг ахи Grammix 2-ын бүхшлийг би нэх үздэггүй. Гэхдээ үгүй ээ. Just bomb man. Үгүй ээ. LeBron James hatred-тэй LeBron James хүмүүс дуртай. Гэхдээ LeBron James-ийн хийсэн зүйл цагс мөнгөд маш их нөлөө тэ. Steph ялангуяа Steph-ийг хамгаалтгүй одоо ганцаар аврачаад авч чадахгүй хүмүүс муудчихсан. Тэгээд ямар нэгэн байдлаар энэ ч үгүй энэ одоо салбарт бол маш хэмжээний зүйл хийсэн. Тийм болохоор би бол энэ хүмүүсийг домо гэж боддог. Тэгээд нөгөө хоёр нь бол миний одоо үүс одоо бичлгүүдийн үздэг хүмүүс юм уу? Мандулера, мандулахын подкастуудыг бас сонсдог. Ер нь бол Lemon Press-т адилхан категорид орж байгаа. Ер нь энэ хоёрын подкастуудыг байнга сонсдог, үздэг гэх юм уу? Бага сонсдог юм дөө. Мөнх Дунх, Legend. Cost, because стримерээр нь мэдэх ёстой, YouTube-рээр нь мэдэхгүй. Би тав ямар ч бичлэг үзэж байгаагүй. Яг эсвэл Valorant-ийн монтажуудыг талд үзсэн. Энийг мэдэхгүй. Эхлээмс муви гайд. I think it's L man. Энэ юуг нь мэдхгүй. Molpedia, They are legends man. Dead man. D for dead, L for lose, L okay. Энэ хоёр ч үлээ би нэг юм юуг нь мэдхгүй ингээд сорвуулаар уугаад байгаа биз дээ. CJ. Okay, L. Энэ одоо тунгаа нэг юм харахгүй ингээд сурвалаараа угаад байсан хоёр мөн үү? Аа энэ Midnight юм уу? Аа kind of good. Энэ хоёр шиг нөгөө нэрийн сан түгэ юу лээ? Аа sorry, I was blocking. Энэ Раснова, Dead, Red Burger, Kinda Good. За би руу орох үсээ орохын дараа шидэ. Баяр ахын Rocket Family гэдэг блог гэж бодлоо. Одоо тогтмол хийж байгаа болов уу? Random shit тий. Дэд гэж бодож байна. Мэдгүй би бичлүүдээ хараагүй. Ямар ч зэн үдсэн бичлүүд ямар ч сонирхолтой бичлүүд байсан. Гэхдээ одоо юм ийж аагүй мэдгүй байна. Одоо борснуудаас линк орчихсон. Тэгээд тэр үед л үжилсэн. Амидо. Рупи дэд. Рупи гид амер тим цохиж гарч ирсэн шүү дээ. Ингээл тээ. Ингээд цүм шааж орж ирсэн ээ. Одоо мэдгүй. Өөр шинэ аа. Гэхдээ гарах юм дууссан байна тоо. Midnight is actually dead. Сүүлийн мар жил гарсан юм шиг аагүй. Amras Weekly Show Somewhere Here. Skywalker Legend. Who is this? Who? I would say it's C-tier. Санжаахан бичлэгнүүд. Thumbnail-ууд л гоё санагддаг. Би бичлгүүдийн нэг үзэж байгаагүй. Линкээр орж ирсэнүүд нь үжилсэн. Тэгээ ямар ч байсан. Үгүй бас явдал явж байгаа биш YouTube-руудаас орох бол 1000 дахин дээр. Late night. Actually, those guys are not dead. Lowercy. The Mongolian family одоо юу хийж байгаа мэдэхгүй би үсгээ болцсон. Миний хувьд dead. Deep top. City. Хичээл юм уу ч юм. Мэдгүй биш тийм аргагүй чааг. Нэг GTA тоглоод байгаа санагддаг. Yubi comedy 80. Уу? I think Басах үстэй. Дэд.
YZ dead. Zaka dead. Zakuz dead. Ondan gamer. Ano orчо. Art гэр. Бидний нос подкаст. Who's this? Мөн ойд юм бол. Биний чи. Ата стрим, ада стрим нэ бичлэг гэдэм болов. Вау! Still making videos. Oh, this girl is actually legend. Эн чи бүр яг амьяг биний тв чин гарч иж байгаад манайд ярьдаг ус штэ. Ингээд бос юм ярьж өгөөл ингээд тэ. Энэ зүгээр яг easy meta-гаар явж гин. Actually better than me, true. Тэгснэ ингээд зүв тоглолт хийж гэж ярьж исэн да. Энэ яг энэ чи зүв тоглолт хийгээд байна гэж ярьж исэн. Одоо тэгсэн чин юу вэ? Дикнес зүв тоглолт хийж байна. Үгүй ямар нэгэн байдлаар царайгаа танилцуулсан зөө. Одоо өөрийгөө танилцуулж эхэлж байгаа байхгүй. Одоо влог үйд байгаа дааштай. Тэгээд цаашаа юу ч хийсэн болохгүй. Би өддөг үлдээ. Not L. No. Нөгөө Японд бас алгаал яриад байж исэн бол тэгээд definitely L man. Тэгснэ одоо цаашдаа юу гэдэг? Одоо өөрийнхөө талаар ярьж байгаа. Өөрийнхөө өдрийг яаж өнгөрөөж байгаа, блог оруулж байгаа. Тэгээд хүмүүс яг яах гэж одоо би нэг үзэх үед нь би нэг үзэхийн тулд орж байгаа болж ингээд чинь actually цавгууд. Энд чи амар зүв тоглолт хийж байна гэсэн. За. Эстер number 1 Grammy for sure. Grammy тушигах We are Mongolians мөнгө тунхыг дээгүр нэ навэ. Multipedia бүр дээгүр нэ. Skywalker мөнгө тунхын дээр орно. Art гэр. За ингэ тамаа. Орби Эстер ийсэ. За тэгээ дэйтри хамгийн дээр мэдгүй бай ол уянгаг оруулах зүйтэй байх. Гэхдээ одоо уянгаг бараг үзэхгүй байгаа шьт. Одоо яа үзэх байцаа бол уянгаг. Эг уянга нэг тийм фантай байгаа нэр гоё байснаа. Дахиж хувьсахгүй байгаа болохоор сонирн байха билц юм болов. Мату сарын дараа доошлуулах хаа. Ямар ч одоо уянгаа юмшлиг хаяа яа үдчил байгаа. Анрах. Би яг бичлүүдийн үздэг үү? 10 бичлэг оруулахад би 4-ыг нь л үздэх байх гэж бодож байна. Jason Jail actually dead. Одоо бичлэг хийж аваа. Үздэг. Бажалт. Долоо гуд. Одоо би яг Lempress Энэ хоёрыг илүү их үзэх хаа. Yeah, like this. Хүүхдтэй болсон. Аа, тэг хүүхдтэй болсон баг хүмүүс. Тэрийг би үзээгүй байгаа. That's a back to A voice. За, Mesmerism is dead. Яа, D тэрлэл хүн чихээд идэв. Дараас нь Lixor. Мэдхгүй дээр нь Comedy Lab баг энэний доогуур явах юм байна да. За би дотор би энийг амын дээгүр тавих уу? Диксор амын дээр. Араас нь мэдхгүй. Тэгээд Red Bull би нэх үзэхгүй. Би яг алийг нэлээд үзэх байсан. За энэ ч байгаа би 11 хүний хэний биштэн 11 үлээ яг миний recommendation дээр гараад ирлээ. Би хэнийх рүү орох вэ гээл мэдхгүй ра мэдрэнд орно. Дараа нь диксор л орж магадгүй. Тэгээ баяраах юм биштэг үнэхээр орж ирэх юм болоод би шууд
үзнэ. Гэхдээ орж ирэхгүй байх. Яа, ийм юм. Розабет дэд. Гэхдээ дитирээс л дэшээд биш. Цаар хэл юм да. Стресс мэсэр ордог юм уу? Аа тийм санагддаг юм аа. Тэ дэлд байгаа хүмүүс бол угаасаа за мисбриз хамгийн дээр нэг нь тодорхой хаа. Тэ тэрийн дараа би YZ-ийг тавих байсан. За магадгүй араас нь анче раснава бум. Я ийм бай. Зээл тунда эл стример, ютубер. Наа за ийм л юм бай. Цолбосож. Гэ. Таа надад залбаах юм бишлийг явуулахгүй бол мэн ингээд утсаараа ч юм уу, зурагтан дээр ч юм уу, компьютер дээр зүгээр сож байвал эцэг залбаахын залбаах юм биш тийм би үзэхгүй байхгүй. Залбаах юм биш тийг би яг сонирхож орж үзчихсэн бишлэг гэвэл багастай. Аа, ютуберийн орлого хэдвэ гэсэн нэг бишлэг байсан гэж байна. Тэгээ сүулт нэг нэг юутэй краштай гооцсон гэдэг нөгөө хьюмэн стори гэдэг одоо юм яваад байгаа шүү дээ. Тэгээ тэрний хамгийн ихний дугаар л ингээд нэг юм найз өхнөө бүлүрцсэн байсан. Тэрийг нь тэр хоёр л бол яг би яг тарж орж исэн санагдаж байна. Яг сонирхож орж исэн. Бусдаар бол энэ дээр байгаа хүмүүсийн биштийг бол би ингээд сонирхож үзэн. Down press хэдрэхийг сонирхож үзэн. A-tier-т байгаа хүмүүсийнхээ SA-ийг үзэн. Тэгэд stream хийгээгүй тохиолдолд одоо та нар бичлэг явуулаагүй тохиолдолд за тэгээд эндээс доош бараг үзэхгүй дээ. SA-с доош бичлгүүдийн сонирхож Yeah, миний recommendation руугаасаа гарч ирдгүү. Тэгэд гарч ирвэл ану харч уу юм биштийг үзэж магадгүй. Yeah, аа, тэг sorry гоё үзэж магадгүй. Контакт хийсэн.